За тэгэхээр өнөөдөр та бүхэндээ зайруулад 3 дугаар хэсгийг оруулах гээд бэлэн болгоод байна. Донглон сууч, таалэн саярах нь 20 дугаар анги. Тэхэр айл хүрээнд дүнцэж байгаа бус сөрөгчд манд чонсаныг олоод зомби нараас сөгтаж дээвэр дээр амжилттай гарах төлөөлгөө боловсруулдаг. Учир нь энд ингэж байгаад байвал ямар ч найдалгүй шүү дээ. Хэрэг нисдэг тэрэг ирэх юм бол яад чил дээвэр дээр байх хэвэл шүү дээ. Ангийн дараг нэг санаа гаргадаг нь тэд дуу бишлэгийн хүрээнд байгаа давуу талыг ашиглаж дуу гаргаж зомби нарын анхаарлыг сарниулдаг. Доми нар чимэнд мэдрэмтгий мөн чимээ гарсан зүг рүү очдөг учраа Тэднийг хөмэй гаргаж тэндэн зөвлруулаад коридор хоосон болгох үед Чонсоны байгаа өрөөлөө дамжиж ичхэр шийддэг. Мөн микрофонор дамжуулж Чонсонд хэл хөргөж болох тохи хэлнэ. Ухаалаг байга ведь аргагүй л ангийн дарга юм да. Гинэм амдэр зохисгүй спикерээр Чонсон зэрэлсэн мессежийг сонсоод сурагчид дуу бичлэгийн өрөөнд байгааг олж мэднэ. Аргагүй шүү дээ. Тэр одоо маш их Чонсоныг барьж авч Хараага ахыг хөсжөг. Чонсон төнд дамжуулж байгаа мессежийг сонсоод өрөөндөө хэсэг ганцаараа тэдний хүлээхэр шийддэг. Гэхдээ яг үнэн дэ ч чонсон ганцаараа бишээ л өрөөнд байгаа хаалганы цан 80 амьд ганцаараа хоол нүцэлсэн жижиг өрөөнд сууж байдаа тими тер айл дээр аллах байсан юм. Гэхдээ үгүй ээ түүнийг багш наймаарай хамгаалж өөрөө зомби болоод Наён цогтож амьд үлдээд нүгдэж байгаа нь энэ сургуулийн төлөөлөгөөнийхөө дагуу зомби нарыг спикерээр хэмээ гаргаж өөр тийш холдуулж чаддад гисэн хедич нэг л зомби тэдний өрхөнд орсонгүй хан цохоод коридор цогсож байдаг хедид тэдний урд нэг зомби байгаач тэд хоорогдох байраа өрхөн гарна гэтэл өнөөх зомби тэднийг хараад дайрч эхэлнэ хамгийн сүлд явж ирсэн сүхёг түүнийг өшөөлөж өрхөн тэгээд нэг зомбитэй туллдаад яг хазуулах гэж байх үед гинэтгүй нам тирээд өнөөх зомбиг хутгалж орхино гихтээ сайндаач түүник аварсан биш л дээ Гол төрлхэн чонсаныг яг хаан байгаагаас уух гэтэл сүхёгт досолсон байж. Гэтэл сүхёг гуйнам тамаргалдаж эхлэх ба шатны хажууд зодлตд. Энэ үед намраа гарчиж гуйнамын араас зурна. Тэр үйэр гуйнам намраагийн гарыг хазаж өрхөн үгнийг харсан сүхёг уурсно. Гинэт л хөчөрж гуйнамыг цонхоор төлгчгэн бас л гайхшруулмаар нь тэр цонхоор унчихад ахаад л зөв зуб зүгээр -зуб хүүлдэрэг босож зогсож байх нь Тэр угаалгын өрөөний хид маань амжилттай байдх харууны сургалтын төвд ирч амжтдаг. Гэвче жюнион замда зомби нараас цовтож байгаад тэднээс замн салаад ганцаараа өөр газар гацчихдаг. За тэгэхэр групп маань арай л гэ чонсоны байгаа ангид ирнэ. Тэгээ чонсонтэй ахин уулздаг. Намра болон Сөхик хоёр нэг их бодлого төлөн дээр мөн орж ирдэг. Найцууд нь намра гаранда хазулсан анзаарна. Гэхдээ одоохондоо намра, Гуйнам болон Юнжи шиг зомби болон өргүл байдаг. Групп түүний голгүй хорн гэдэг санаа зовж түнд эргэлздэг. Эн уу Сөхиог намраг хамгаалж намраг зомби тацуулаагүй харин гуйнам түүнийг хадсан гэж хэлнэ. Эн уу Чонсан гайхширж гуйнам зомби тацуулж яхиг нүдэрэ харсан тэрч бас зомби болсон байх учиртай гэж хэлнэ. Эн уу Сөхиогийн толгой эргүүлж арьддаг. Учир нь тэр гуйнамыг өмнө байдаг шигэл дээрлэхгүй хацаатай байсан бус зомби шиг байгааг үг дурддаг. Намраа Сөхиогоос нэг хүсэлт гэдэг нь хэрэг төрээр зомби болгон хувирах юм бол намайг цонхоор дүлхэж унгаагаараа гээд цонхны хажууханд очиж зогсдөг. Хідэн хормины дараа намраагийн нүдний өнгө өөрчлөгдөж, гар нь баг зэрэг чичирхилж эхлэн Сэхёк намрааг хамгаалсаар байдаг ба сүулдэт чунсан энэ хоёр маргалдаж эхлээд зодон болдөг. Ийм үед унжу тэр хоёрыг энийгээ бойлцоо намраагийн шинж тэмдэг одоохондоо түүнийг зомби болгох чогой байна гэж хэлж балиулдаг карантинд орсон өнөөхэд маань тийм сайн харагдтгүй. Учир нь төргөн тусламжийн эмч нар тэднийг доо тал нь янзаар нь 1 сар карантинд хорих бодлоотой байдаг. Өвөний мэдсэн үнжөөгөө ав карантины хамгаалтыг амжилттайдавч тиндээс оргон залж цугтч чадна гівч хамгаалтыг давж байх замда тэрэр буудуулж биидээ шархавдаг энэ үеэр мөрдөгчийн туслах маань хидий рестораныг өрхөж явхаас айж хольчиж байсанч үунийг нь үл тооч jei cooky гаваа түнтийнхаа ноён лигийн нотбукийг хайх занда орно гівч харамсалтай нь тэд нэг их холь явж чадлгүй зомби нарт хөөгдөөт буцаж аюулгүй өрөөнд нэгэн бяцхан охныг аваарч түүнийг дагуулад буцаж орж ирдэг. Тэд мэдээж нэлх хүлгээтэй хөгтдөө бас нэгэн бяцхан охны хамт хэрхэн цааш яваа үл мэдэм ресторан гацж ирхэн, групп маань намраг хорьч олох хүнд нөхцөл байдал байгаа төдийгүй тэд маш их хүнсж цангаж байгаага таних юм ухаарснуу ярилцаж эхэлнэ. 80 ин үеэр жижиг хүнс хадгалсан агуулгын өрөнд нуугтаад тэдний яриг сэмэрхэн гээч ч хэмээ гаргалгүй хаалхны цаанаас сонсож байдаг. мэдээж өмнөх болсон үйл явдал санаа зовсондоо эндээсээ гарч ирж чаддаггүй. груп өрөөнөөс ажиллаж байгаа камер болно. тэгээд тэд нэг нэгээрээ хэлхийг хүсэж байгаа өгнөтэй. буюу яг одоо маш их хүсэж аман цангаж байгаагаа. мас харьцаг хүмүүсээ санаж байгаа тухайгаарч камерат хадгалж дэлдүгээр анги үнjöгийн ав аюулаас амжилттай гарч ирэн мэдээч тэрээр карантины хамгаалтыг давж байхтаа боодуулж шарахцсан байдаг ба үүнийг өвөл тойч цааш өргөжлүүлэн окна хахаар явдаг за тэгэхээр энэ үеэр сөхёг намра тандаж түүний крашэлдэг бас гарч явадаг гэд сэтгэлээ хэлцдэг намра үнийг сонсоод түүний уур л дээр нь үнснэ Заа тийгэд намраа нэг сонин зүйл биднээ болоод байгааг ажиглаад үнэрлэх буюу сонсох мэдрэмж нь дээшилж байгаа хилэн түүнийг хагас зомбичсан байдал руу орж байна гэх ба дэсүү энэ үзэгдлийг хомби гэж нэрлэдэг. Тэгээд групп маань гинл энэ өрөөнд гацсна ухарч Заша дээвэр лүү гарах төлгөөндөө иргэн орохоор булн. Тэд хаалт хийж хөгжмийн зөөсг, микрофон, камер ашиглан чанга дуу чимээ гаргаж, зомби нарыг маш олноор нь дуудаж, чимээ гаргаж өөрсдөө татж, боломж гарангууд өрөөнөөс цогтойж дээвэр лүү авирах гээд гүйж гарна. Энэ үед гүйнам өөрийнхөө сонсох хоми чадруу ашиглаж, хөгжмийн өрөөнөөс дуулдах чимээг сонсож чадд. Ин чи механас гараад байгааг олох түн тим чийз ус соногцсонгүй тэр хагас зомбичсан сайко байт шиг ашилсан хивэр халтур аваагүй үеийнхнийгээ алж чонсоноос өшөөгөө авах хүсэл уур уцаарн улам ихэсээр за тэгэхэр мөрдөгчийн баг руу эргэж очий Тэд хөөхтүүдийг аваад хоёр дахь удаагаар ноён Лигийн компьютерыг олохоор рестраныг орхин гарна. Тэд моцикл ашигласны хүчэнд ямартайч тэр гудамжнаас амжилттай холдож чадлаа шүү. Гэтэл замд нь өнөөх ютубер дээвэр дээрээс тусламж хүссэн байдлаар харах нь тэр. Тэрээр энд дээвэр дээр гацчаад хаашаач явж чадахгүй хөлөө мөнгөнтэйсн тухайга хэлж аврал хүсдэг. Jake мэдээс зохсож түнд туслахыг хүснэ. Гэтэл туслах цаг даамаа энэ нөхцөл байдлаас залхаж зөвхөрсөн бололтой шүү. Сүүлийн хавчаад моц цигэл дээр байсан хөөгтүүдийг аваад шууд Jake тэр хоёрыг хаяат зохчихно. Энэ үеэр карантильэгцэн улсын хурлын гişүний хүсэл шаардлагаар Ашху мен цэргий арим Хьюсоны ахлах сургууль руу очиж сургуучнарыг авархаар болно. Эцсийн нэг юм групп маань тоо толшгүй их зомби нараас зүгтэж нээврлөө ор хаалга төр амжилтерж чаддаг гэтэл харамсалтай нь хаалгах цааштай байх нь тэр миний үнжигний найз чулуу тээр дээр хаалганы цаан байх ба харин яг энэ үед аврах нисдэг хэрэг иртдэг ба тэрээр хаалга тайлахаас датгалзаад явчихдаг оо oh май год Дээвэрлөө хэрхэн орох талаар толгоогоо гашалгаж давхар зомын нартаа тулалдаж байх яг энэ хооронд өнөх ус хонзондоо баригцэнгүй нам хүрээ дэрхэн тэр мэдээч тэт түүнийг айлхидин өвсөн гэж бодож байсан 8 дугаар анги энэ анги сургуулийн үчирхэллийн хохрогч минь юмжид талбай талхаж өмнөх зовлонтой дурсмжуудаа санаж байгаагаар ихэлдэг Эн бүх хизөө зүлээ бодсны ихс төрөөс сургууд дээр гал тавхаар шидэж гал асаадаг. Чөлсөө харин ирсэн нэсдэг төрөөс суугаар явна. Цэрэг төнөөс өөр сурагчд байгаа хэсгийг асуухад хэрээр хаалганы цаан тэднэр байгаг нитсэрвэж байхгүй гэж хэлээд нэсдэг сэргэнд суугаад явчихдаг. Хаалганы цаан гүйнам чонсаныг чиглэж очино. Тэгээд тэрээр нүдийг нүтэр гэж чонсанд шивнэдэг. За тэгэхээр намрагийн шин чадварт баярлах хэрэгтэй. Тэрээр гүйнамын хүзүүг багал цуурдаад г динамик шатны өрөө шидэж орхино. Чонсон одоо төвд талгархах хэрэгтэй байх. Тэгээд групп маань хаалгыг хевлээд дээвэр дээр гарч ирч чаддаг. Яг энүүд өнөөх нэсэгт хэрэг нэсэж таардаг ба харамсалтай цэргүүд тэднийг анзааралгүй орхиод явчихдаг. Групп маань итгэл найдвараа алдахгүй байж дахин нэсэгт хэрэг ирэх үед бэлтгэж дээвэр дээр SOS сигнал дохог зурна. Ин үед Д-ийн өнөөх ютубэриг гимцэн хөлийг боож өнгөх Юсан лайв стрим хийх гэжл ирсэн зарлагын сонсод зимлэт заганда тед зомбиг өөртөөсө холдуурч төөрөгдүүлэх гэж хижээж байхын үед дуслах цагадаа махан өнгийн автобус унцгасан тэднийг аврахаар ирнэ. Тимэ тэр бас тийм ч мун хүн биш байлтай шүү цааш автобусаа унаж явж байгаад санамсаргүй доогуунаас явсан охин мөрөж орхино. Энэ охин нь харин менжий гэдэг. Яг энэ үедээ агцаа цэргүүд гарч ирнэ. Мөрдөгчжиийг цэргүүдэд үнэлхэ харуулдаг. Цэргүүд тэдэнийг халдвар аваагийг мэдээд тусгаарлах барил руу явуулна. Мэдээж менжийг халдвар авсан гэдгийг хинч мэдгүй байха шүү дээ. Тэр Яг л энгийн охин шиг харагддаг. За өнөөх байт харагчдын бүлгэн маань хೀರ್гэн нум сумаар зомби нарыг харвж унах талаар сургаалалт хийгээд байж байдаг. Дээр дээр байгаа групп маань төүдөг асаага дуудуулж багх гинх гисэн тайвширч ярэ өрнөж өнгөрсөн болсон төгөөдэй хугаалцдаг. Энэ үед намра тэдэн тандаж амьдралдаа та анхудаал найцуттай болсон мэт мэтрэмж сөрж байгаага хэлнэ. 80 харин өнөөх төгжээтэй хүнс зөвлөсөн өрөнд нуугдсан хивэр байдаг ба групп ясны дараа хаалгаан голгож өнөөх камерг болж авдаг. Тэгээд тэнд бичигдсэн бичлэгүүдийг нэг бүрчлэн үзсний эцэст нэг юм зориг гаргаж ангихныхаа араас хоол аваачиж өгөхөөр цүнх дөрөн хоол аваад дээвэр рүү гарахаар өрөөнөөс гардаг. Харамсалтай 80 санаанд өнгөгүй цочтой таархан тэр Зомбинос замшигтай гүн амтүнд бимаш хүнсэж байна гэж хэлээд наяа нэг шүрээд өөртөө ойртуулаад хазаж өрхөн Заа техэр группийн хэд маан сургууль болон краши ха тухай ил галли хажууд ярилцаж сэтгэл нээдэг энэ бүхний эцэтнийг чонсан сэтгэлээ илчилнэ. Тэрэр 6 настайгаас л хой шунжуу крашилдэг гэснаа хэлнэ. Гэвч онжуу түүнийг найз зас өрнөдөр харж байсан удаа байгаагүй ч гэсэн чонсан ирээдүйн түүний сэтгэлийг өөрөө татах боломж гарч ирчих юм би лөө хим мэтхөө Эн үеэр гуйнам 80-ны гдиж ирчвчээ сэлвчээд хагас зомби хүч чадлаа ашиглаж сургуулийн хан дамжин дээвэрлүү аваарж гарч ирээд тэр ирчээрэ чонсон руу дайрхан тэр түүний толгоод чонсаны нүдийг өөртөө гүйжилхэн болгох гэсэн хүсэл дөрлөж байла. За тэгэхээр 8 дугаар анги маань энэ хүрэд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл тэр баяртай